та аялалда билэн үү? Говьмт банкны эрхэм хүндэд тарилцагч та албан төлбөр хүүхдийн хадгалалтын шинээр нээсэн эсвэл орлогын нэмсэн захиалга шилжүүлэг үйлчилгээний шинэ хэрэглэгч болсон мөн хугацаатай хадгалалтанд орлого хийсэн бол хүүхэд багчуудын хүсэл мөрөөдлийн орон Disneyland руу гэр бүлийн хамт аялах нэр өдрөлгөлтний хөвсөнд зогсоосон Гонконг руу аялах нэр болон бусад хөнжүүрүүдийн хэдэн болоорой. Супер Апсно 2013 оны 1-р сарын 1-ний өдөр боловсрол сүлт телевизээр тодорно. Гонконг руу аялах хай. Гонконг банк. Сайн сайхныг санхүүж